Өндөр гэгэн зан уузар. Халахын анхдугаар богод их сайн гэгэр үлгч өндөр гэгэн зан уузар 11 түгэр жирний хөхчин гахаа жилд эцэг түшээд хан гомдорж их хатан ханд жамц хоёрын гэрд мэндэлсэн байна. Гурав насандаа урд өмн ном судар зааж цээжлүүлээгүй байхад өдөр бүр жамбал санжидыг уншиж азрын хар хэл төвд хөлийг аяндаа мэдж зарилэг зохиолыг хайрлсан зэрэг гайхамшигт элдв зүйлд дулдвайлан төвдөд илчээлгэж банчин богд тав дугаар далайлам зарим чоожин сахиусанд наривчлан айлтгуулсны хариуд жавдсан дарнатын хойлгаан мөн гэсэн хариу ирүүлсэн байна. Тав нас тайдн ширээд цагаан уур гэдэг газар ширээнд залж Монголын шашны тэргүүн богдор өргөмжилсэн байна. Их хүрээг цэцэрлэгийн эрдэн толгой химих газарт зөөж шинээр байгуулж хурлын уншлаг айдан хөгжим балин тахил бэлтгэх ёс таван журм ламрим ложим жидрим зогрим им зурхай урлах ухаан тэргүүднийг наривчлан сургаж зааж байсан байна. Түүний дотны шав зай бандад лувсан бэрнлээ намтраа хэлж өгөхийг өндөр гэгэнээс дахин дахин айлтгаж 12 жилийн туршид хүсэхэд сойрхож зөвшөрөөгүй гэнэ. Харин заримдаа наригаан болгож надад мэрэгдийг баясгаад байх намтар байхгүй. Боо эзний хэлэхгүй юм бол өөр юм байхгүй дээ гэж айлдаж байсан байна. Үүнээс үзэхэд эрдэм ухаан чадлаа ил гаргалгүй дотроо нууж игэл жирийн даруй байдлыг эрхэмэлдэг байжээ. Өндөр гэгэн зан уузар элдв зүйлийн мөргөл залбирал ерөөл зан үйлийн чиглэл голсон 120-од нэр төрлийн ном зохиосон байна. Өндөр гэгэний зохиолуудыг харахад ихэвчлэн шашны дотоод зан үйл зориулсан бясалгал, уншлаг, залбирал, мөргөлийн чиглэлээр олон жижиг ном зохиосон байна. Монголын ард түмний дунд үлэмж дэлгэрч ихэд алдаршсан гол зохиол нь Жанлов цогцол, Майнин дөвтөв самбуу зэрэг зохиолууд юм. 1686 онд зан уузар шинэ үсэг соён бийг зохиов. Энэтхэгийн бичиг үсэг ланчаа дээр үндэслэн төвдийн Пагва ламын дөрвөлжин үсэг дээр тулгуурлсан шинэ үсэг нь санскрит, төвд, монгол гэсэн гурван хэлний авиа зүүн ялгааг бүрэн харуулж чадсан юм. Соён бүсгийг одоо хүртэл монголын буддистууд ашиглаж байна. Энэ бэлэгдэл 17-р зууны үеэс монгол улсын бэлэг тэмдэг болж өнөө цагт монгол улсын төрийн далбаан дээр залагдах болжээ. Зан уузар буддийн бодисаттва буддийн зүтгэлтнүүдийн шавар баримлуудаараа алдартай. Тэр уран баримлтай анх 1650 онд ласт очихдоо танилцжээ. Непалын уран баримлчид Баталын ордон барихыг ажиглан харсан байна. Шинжээчд зан уузрын уран бүтээл Непалийнхтай адил харин төвдийнхтэй адилгүйг ажиглан баталж байна. Нилээд алдартай бүтээл нь цагаан гондар их, маджра будда, имэгтэйлэг мэдрэмжтэй дүрслэл ногоондар ихэд харагдана. Түүний хамгийн сайн бүтээлийг Европын сэргэн мандалтын үеийн уран баримлтай адилдагдаг юм. Бэмбин эрэнчин зан уузрыг Монголын Микеланджело гэж нэрлсэн байна. Зан уузар 89 насандаа Чин улсын нийслэлд Бээжингийн ойролцоо шар хийдэд зочлохдоо 1723 оны хаврын ихэнх сарын 14-ний өдөр таалал төгссөн юм. Түүний шарлыг эхлээд их хүрээнд дараа нь өөрийн бүтээн байгуулсан амар баясгаланд хийдэд байрлуулсан билээ.